дээ. Аль хаалгаар авлаа ингэж ор. Хаагур орд юм бол Ингээл орно шүү дээ. За бид өнөөдөр гашган гарах гэж байна. Нийшээ хаглах бүтээлийг хэд рүү амралтын өдөр болохоор ээжтэйгээ гэрийнхэн дагаа найзтайгаа сайн уу гэрээ. Сайн даа. Тэгээд бид хэд бас хийшээ сансар худалдааны төвд дотор жоохон замдаа идэх юм авд юм лөө. Өнөхтэй жоохон хоол хийсэн. Тэгээд дахиад жоохон идэх юм авнаа. Юу авах вэ? Өөрөө идэх юм уу? Өөрөө тийм ам гэсэн. Амттай боо. Нүг аяны баатар гэж. Энэ компани аяны баатар. Тэгээ энд байхгүй юм шүү. Та чигээ аяны баатар. Шүлний борцог гэж байна. Шүлтэй бол байхгүй юм шүлний. Шүлтэй шүлний баатар. Шүлтэй алдуулах л иддэг байгаа юм тий. Энэ онцгойг хосох уу? Онцгой юу? Энэ үү? Энэ гом. Энэ хаач юм. Өөр ах юм. Өөр нэг юм хуурай идэх юм аа гэхээр яах юм бэ? За за. Өөр яах вэ? За эндээс би Цэцэнтэй. Аах нэхэ хуурай идэх юм. Ундаа ах уу? Бичэн үү? А тэгэхээр чин нэг чокопай авчдаг юм уу? Шоколадтай энэ 6 шигт энэ жижигээс нь Хөөе сакс авдаг байж тий. Шууд ороод. Чихэр үү? Энэ гоё юм. Энэ боцоо. Чихэр яах юм бэ? Энэ бол уух юм аа. Ам цангал магадгүй шүү дээ амирх юм. Чимээ ингээ хүтэн дээр ингээ махтах ургацсан юм шиг юм шиг. Тэгээ нэг сан дуугарч байна. Тий, тий, тий. Сайхан. Хэвээ нөгөө баяа хангаа минь ээ. Уул ус тал. Хэн минь ээ. Гоё шүү. Хотоос гарцгаар нэг цаанаал нэг гоё идэх юм. Уужим тэнгэр сайхан юмсгалнаа гэдэг. Өглөө би тийч хийдгээ гарлаа гэрээсээ. 9-гээ гарсан. Тэгсэн шүү дээ. Уул нь бол 7 өнгөрөөс ирээд Тэгээд уун 7:30 гээд байгаа бага газарсаа цуглаад ээжиндээ цуглаад тэгээ явцгаа гэж хэлсэн. Тэгсэн чинь яа тий өглөө босохгүй тэгэл. Жаахан унтаад 8 өнгөж ээжиндээ ирээд. Тэгээ 9-гээл гарсан да. Бараг 3 цаг явж ирлээ тий. Зам муутай болохоор цаг их орсон бах уу. Замын нэм гэдгийг мдээгүй бол мэдсэн бол өөр тийш явах. Цаашаа цонжин болдог гэж ярьсан тий. Одоо тэгтээ бараг хүн байхгүй нүү тий. Тийм байна. Хүн бага байна. Доор шаны 4 5 машин байсан уу? Гэтэ нэг талаас бас яг юм сэрүү үед ирэх ч байсан. Бүр хүүтэн үеэр юм шиг халуун үеэр ирэх бас дээшээ халуурсан. Хэцүү тэгтээ. Ой, нүс чудаа салхин хийсэн. Голын чимээ юу? Ойрын чимээ. За би тэд. Тэгээ гоё. Яг хийд нэг дээр очичоод тэгээд хийдийн уган саний доор тасалбар өгдөг нэг өвөө. Яг тэр хий дотор нэг тайлбарлагч бүсгүй байгаа гэсэн. Тэгээд тэр бүсгүй нь байна уугүй юу. Тэгээд бас гоё тайлбар энэ төр авъя. Дотор нь зураг мураг авч болдог гэсэн сайн мэдэхгүй л байна. Тэр дотор нь оролдог лөө. Тэр нэг Тэр яг хий дотор ороод тэр дотор орж юм тайлбарлаа. Тэр өгсөн гэсэн. Хатаг хаалаа. Хитээс на. Аа хатаг бол тийм. Хөөе дөрөв болсон. Юу вэ? Идэх юм уу? Боо уу чи? Аа та өөр хатаг биш яг. Аа аа за за за. Гайгүй гайгүй юу? Яа чи? Оо гайгүй тий. Юу? Оо за тийм. Яг гоо тийм хот тийм. Аа та чи тийм. Яг гоо. Тийм ээ. Оо хатаг бол. Энэ хатаг тий. Хатаг тий. Оо тэр бүр нөгөө нэг гахаа гахаа. Тэр хот гэсэн бас тийм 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 тийм. Тэр бүр юм хаа гэдэг яаш. Хаа гэсэн болсон тийм. Би тэр өөрөө зүг. Би яваарай. Та тэгээ араас гайгүй юу? Та тэгээ гайгүй юу? Энэ хавь нөгөө юу гэдэг антиг нь тэнд хатах байсан. Хүмүүс их хоолой саргаад бүр сурцсан. А энэ Тэгээд шүү дээ. тийм байх. Тэгээд нөгөө хоол болчихлоо хашаа тогсчих сайн. Бүр сурцсан байх хаалгаа тийм. Яа тэр та тахаа байна. Та тахаа байна. Окей. Тэгээд өмнө багтаа. Бүгд босоод ихэм дайсан байх байна. Тэгээд тэр зүгээр дахиад. За яа нэг юм. Өөр хийв юм. Яг л нөхсөн юм. Бүр хоол саргаа сурцсан байна л да. Эмэгтэй хүмүүс л болсон хаана хаанч явсан селфихийн зураг авахулна гэж байгаа. Тэгээ энэ гоё дээр нь гараад ирсэн чинь тест ийм гоё. Өнөөдөр ч цаг агаар бүр нэг агаарч нь гараач ээ, хотоос гараач ээ, та нар гэртээ битээ байгаад байгаач ээ гэсэн юм шиг л тест үнэхээр гоё. Явсаар агаад сайн нөгөө нэг төв сүм төв хийд рүү н орж 3 давхар хийд гэж яасан те. Нөгөө нэг бясалгал хийдэг. Тэр сүм рүү ороод тайлбарлагч өсгүүгээр нь дотор нь байдаг энэ байгалийн лус хавдгийг зүүрлэж хийсэн, аргадаж хийсэн, номхдохын тулд хийсэн тэр лус хавдгуудын баримлал хөшөөнүүдийн талаар тайлбар авсан. Тэгээд одоо бид хэд нэг цагаан орсоод агаад буула бүтэн тойрж байна. Тэгээ энэ бүр дээр эдэг тэр нэг алтан сүм дээр очих гээд явж байна. Цагаагаар бол айгүй дулаахан. Би бүр ингээд хавар намрын күртэхтэй. Тэгээ малгай самтайгаа гэсэн чинь бүр хөл гоож чинь. Халан байна. Гоё энэ амралтын өдөр гоё өнгөрөөд. Гоё юм. Гоё юм тий. За ингээд Буйнагийн влогийг үзэх гэж буй үзэж байгаа хүмүүс наа мен түргээ. Яа, минь дүргий. Ядарч байна ээж. Ядарч байна. Мен түргээ биш ээ. Манай найз влогийг дэмжээрэй энэ төр гэж. Жохон буруу ярьчлаа. Sorry. Нөгөө та бүтэд ингээд дээшээ өсөөд нарийн янз янзын хатан дондор явчих. Чин бас уул руу авирангаа бичлэг хийгээд явдаг чинь бас амар зүйл биш байна. Тэ? Бас энэ чинь ямар ч нөгөө нэг хамгаалах юм байхгүй энэ чинь жинхэнэ барих зүйл юу ч Оржиналаараа гарч ир чинь оржиналаараа. Оржиналаараа. Би бүр ийм цүнхтэй ингээ оржиналаараа. Inspire Me Festival өдр гэсэн тэ. Энэ бүр хадыг энэ одоо яаж байгалийн хадыг ийм болгосон баа мó? Үнэн уран гартай юм ба тий. Бас нэг лус авдгаад үрсэлж ийсэн баг та тий. Толгой хэсэг нь. Тийм л бах та. Айгу өндөр өндөр хад гарч ийн. За одоо ийш гайг болж ийн. Сүдэ цайгаа л өргөчье. Энэ түүнд дотор жоохон сүдэ цай байгаа гэсэн. Яг нөгөө нэг юуны гүрэн дээр явж байгаа санагдаад тэ анхаад Юуны? нэг хятадд яваад Нөө жанжээ гэдэг. Яна Миний влогод баг анх удаа та орж байгаа тий. тий. Би ч өмнөх би ч одоо энэ дөрөв дэх влог нахгүй юу? Ямар юу юм бэ нараа ингэ шууд тий яриа. доошоо ингэж Хэлээд тах чи. хад мад харагдлаа тийм хараа. Би яг нөгөө хятадын нөгөө юун дээр явж байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Шилэн гүрэн. Аа тийм үү. Өмнө нь би 3 влог хийсэн. Тэгсэн чинь тэр 3 влог ингээ хараад байсан чи дандаа би өөрөө гарцсан байгаа аахгүй юу? Ерөөсөө хүн байхгүй. Би л яриад байдаг. Би л хин тэнд яваад байдаг. Энэ шүтэн болон бүтээлийг цэвэр ариун байлгасан танд талархлаа гэж байна. Өмнөхөө уцыг өгдөг. Өнөөдөр энэ цэвэр агаар магаар бол сайхан байна дөө. Сайхан өгдөг. Харин Лого л гэдэг. чи миний влогод гоё минь төрөх үү? Жоо шаарч. Үгүй. Даашаа битээ хараа ээж. Доошоо харж болохгүй. Даашаа битээ хараа ээж. Доошоо Хөр тас зуурцсан тэр шат бариулаасаа хөр. За явцгаа жоох гураа за. Би доош харж үздэг. Одоо цаашаа Эвгүй шүү өслөө. цаашаа их урт зам хөдлөж байгаа. Оба. Би жоохон байж явах уу? Яа тэгэл тэгвэл сайн л байна. Энэ камерын би нөгөө нэг фронт камер. За ээж би уучлаарай. Буйнагийн влогийнхоо би харин нэг хальт орж ирээд аа. Хальт гараад Тий. Хальт гараа авчлаа тий. Хаашаага. Аа энийг бол юм. Халгын осоод байгаа. Аа тийм ээ. За за. Өнөө өстэй. Одоо юу ярих хэрэгтэй юм бол доо. Ер нь бол агаар их сайхан байна. Одоо уул ус хад их сайхан байна. Өнөөдөр гоё тулаах өдөр байна. Гоё өдөр байна оо. Үх энэ дээр юм модон байшин барьсан биз дээ. Буйнаа энд явж байна. Харин тийм Модон штэ. байшин байгаа хөш энэ дээр. Байсан штэ. Тийм үү? Байсан. Бид нар бүр Анх удаа харж энэ байшин. бид нар бүр энэ орой дээр нэрч цайлж майлаад энэ нь тий юм хумаа идцгээгээд амар олон хүмүүстэй явжсэн болохоор тэгсэн штэ. Тэгээд Энэ дотор нь энэ байшин зураг зураг мөр авахуулаад. За ийм нэг модон байшин байна. За би их сонио харуулж ич магадгүй. Би ер нь их жоохон эвсэлгүй. Уучлаарай. Тий. Би ер нь влог ерөөсө хөтлөж байгаагүй. Ер нь хөтлөе гэж боддог л доо. Тэгтээ яг хизээ гэдгийг мэдэхгүй байна. Тэгээд би бодсон. Нэг хүмүүсийг дурааж влог хийж байгаа даа гол нь ш зүгээр өөртөө гоё дараа нь харахад дурсамж болно. Энд чинь хүн хүнийг дурааж влог хийсэн үг байхгүй. Хүн болгоны залуунаас хүн болгоны өдөр болго өөр өөр өнгөрч байгаа шүү дээ. Тэр болгоныгоо л видео болгон бичлэг хийж хадгалаад дараа нь дурсамж үлдэх юм чухал байхгүй. Тэрнээс хойш Харин аа тэр нэг влог хийж юм чи би дагаад хийчих гэсэн тийм юм ерөөсөө байхгүй. харин тий. Тэгэхээр тийм гоё залуунаас эргээд магадгүй юм чинь YouTube хэрвээ 20 жилийн дараа байж хачил байх юм бол 20 жилийн дараа бид энэ бичлэгийг үзэх л ахгүй юу? Тий. Нэг ямар ч үсэн энэ аглаг хөтөлийн хийдэд явж исэн байна. 20 жилийн өмнө явжсэн байна гэдэг. 20 жилийн өмнө юм залуу эмэгтэй байсан байна. Гоё ингээд бүр болсон байхгүй юу? Тэгж л бодож би анх гэхдээ ингэдэг байсан биш. Би ерөөсөө влог хий гэж ерөөсөө боддог байсан байхгүй юу? Тэгээ гинт ингээд би ч одоо нөгөө нэг сувда ширвүүдийн влогийг үздэг байхгүй юу? YouTube channel-ыг дагдаг. Тэгээд нөгөө нэг S family байж тээ. Аха. Тэр гэр бүлийг дагдаг. Тэгээд нөгөө нэг ардын ана жижигээ те. Аа. Тэр гурыг л влогийг би үздэг байхгүй юу? Аха. А тэгээд хаяа нөгөө нэг Positive Mongolians-ыг үздэг. Бас нөгөө Mongolian family Америкт Mongolian family тэрийг би үзгээ болцсон. Аа. Үздэг байсан. Тэгээ ойр бичлэг энэ дээр орохгүй тэдний хайгуу завгүй байгаа юм шиг л тэр гэр бүл. Тэнгүүт нь би яг өмнөх хэрэгтэй видеонуудаа үздэг байхгүй юу. Тэгэл хүмүүс ингэж чадаад байгаа юм чинь гоё ингэж амьдралдаа дурсамж бүтээгээд болоод байгаа юм чинь би ягаа болохгүй гэж бодоод. Тэгэл гинт өглөө нэг өглөө Би чи видео хийхээр шидэд. Яг нэг хамгийн ихний vlog маань нөө нэг gym дотор өгдөгний дасгал хийж байгаа бичлэг байдсан шүү дээ, тий. Тий. Тэрийг хийж эхэлмээр санагдал тэгэл хийгээд эхэлсэн. Тэгээд өөрөө Оо яг Жоо хазар юу нэ? цацаг тэгэхээр оо. Бас нь хоттой. Тэр жоо хал цацмаар юм уу? Энэ тогоос энэ хараа. Баа гэж юм лээ. Нүд мүд нь ямар гоё юм бэ? Ой. Ой. Энэ сүүл мөн бол зүгээр. Талархах гоё юм байна. За. За бид нар явсаар гаад иш нэ баян чандман дээр ирээд тэгээ одоо хуушур идэх гэж сууж байна. Эднийх гоё халиартай дугуй хуушур хийд юм бэ. Тэгээ одоо гоё хуушураа идэн дээ. Хоёртой дээр хуушураа хүлээгээд иччих. Таарих гараагүй. Тэр хараа гараагүй. Хэр амттай. Та хоёр амсаад үзтээ. Харахад их гоё санаа. Йоо өдөржөө махан юм хэлээгүй бүр өссөн. Өсмөс өссөн амар л шүү дээ. Тэ. Одоо ихэд баян чандан дээр хоол ичээд готроо зандаа зогсохгүй. Шууд дотор явнаа. Гэтэ энэ түргээд vlog-ын дуусгая да. Bye. Баяртай. Дараагийн vlog-оор уулзъя.